цаг мөчид ТV телевизийн 1-р сувг радио FM 103.6 дэлгүүрөнд хамтарч Монгол коммент нэвтрүүлгийг орон даяар хүргэх цаг хугацаа болж байгаа. ТВс Монголиа пэйж бас дэлхийн өнцөг болон мөрцөгаа Монгол ахын дүүст Монгол коммент нэвтрүүлгийг лайв хэлбэрээр түгээхэд бэлэн байна. За өнөөдөр яригдж байгаа гол асуудлуудыг тэргүүлэгч мэдээллийн веб хуудасуудын бичсэн нийтэлж байгаагаар үзэгч та бүдийнхээ санал оролцоотой ярилцъя гэсэн бодолтой байгаа. За өнөөдөр ерөнхийдөө захин сүлжээ нэлээд ачаалалтай завгүй байх шиг боллоо. Мэдээллийн тэргүүлэгч веб хуудасууд хэд хэдэн гол онцлог материалуудыг нийтэд онлайнд сошиал түгээж идэвхжүүлж танилцууллаа. Хэд хэдэн улс төрийн хүрээний шийдвэр захирамжууд гарч хэрэгжиж эхэлж байгаа юм байна. За үүнтэй холбоотойгоор бас хэд хэдэн хууль хяналтын байгууллагад тойрсон ноцтой асуудлууд бас яригдаад эхэлж байна. За улс төрчсөн шинж чанартай ийм үйл явдлууд нэлээд өндөр авах хандлагатай болж байна. За өнгөрөх өдөр төв талбайд эмч эрүүл мэндийн эмнэлэг эрүүл мэндийн байгууллагын ажилтан албаагчид, сувилагчид голдуухан төлөөлж жагсаал цуглаан зохион байгуулсан бол тухайн жагсаал цуглаан зохион байгуулагдах үйл ажиллагаатай холбоотойгоор эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн даргаас өнөөдөр энэ салбарын ажилтан албаагчдын шаардлагад тодорхой хариулт өгсөн ийм видео бичлэгээс өнөөдөр сошиал явж байна. За маргааш дахиад одоо нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатарын захирагч Батүлийг огцрохыг шаардсан гэр ороолын иргэд жагсна гэж байна. За хотын даргыг огцруулахдаа зэрэгцээд яригдж байгаа нэг асуудал юу гэхээр Сүхбаатар дүүргийн засаг дарга Болормаг гэх эмэгтэйг бас огцруулах асуудлыг дүүргийн иргэдийн хурлаас санаачлаад өргөн барьчихсан байж байгаа ийм асуудал бас яригдлаа. За хэд хэдэн сэдвүүд нэлээд өндөр авч яригдж байна. За өнөөдөр юун түрүүнд бас зөвлөлтийн агуу их дайны ялтын дэлхийн 2 дугаар дайны ялтын баярын өдөр. За төв тал Орос улбаны улсын улаан талбай бол битүү байх шиг байна. Ойролцоогоор одоогоор ирж байгаа мэдээлэлдэр бол 10,000 гаруй цэрэг дайчид бол жагсаж байгаа. 151 зэвсэг техник танилцуулагдж байгаа гэдэг ийм сонирхолтой мэдээллүүд байна. За манай төр засгийн төлөөллүүдээс бас зарим өдрөд галбан тушаалтын усууд Москва хотод яг энэ цаг мөчид байгаа гэсэн ийм мэдээллүүд ирж байна. Тэгээ олон зүйл байна. Болж байгаа болохгүй сайнтай саартай яг л одоо нэг мэдээллийн захим сүрэлжэнд нэг цензургүй явж байгаа тэр хандлага өнгө асуудал их тодорхой ажиглагдсан л өдөр байлаа да. За чамд нэммээр ямар сонин зодон зүйл байна? За яг хамгийн сүүлд авсан мэдээлэлээр бол хууль зүйн дотоод иргэн сайд нэмдэрж одоо тагнуулын ерхий газар дээр байцаагдж байна гинэ. Нөгөө сэтгүүлчдийг чагнасан асуудлаараа байцаагдж байна гэж. Зүгээр ирж байгаа сэтгэлүүд дунд нь яг байцаагдаж харагдаач зүгээр кофе уугаа сууж байгаа байлгүй дээ гэсэн юм байна лээ. Ямар ч үсэн энэ асуудал дээр Монголын сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэл дээр 2 газраас бичиг ирчихсэн байгаа юм билээ. Прокуророос, хууль зүйн яамнаас, цагдаагийн байгууллагаас, прокуророос. За ямар бичгнүүд хууль зүйн яамнаас ямар бичиг ирсэн бэ гэхээр зэрэг энэ асуудал одоогоор тодорхойгүй байна гэж прокурорын байгууллага мэдж байгаа гэсэн. Прокурорын байгууллага нь болохоор зэрэг нэр усыг бид нар олон түмэнд зарлаж болохгүй. Одоо шалгалтын үйл явагдаж байна гэсэн мэдээллүүдийг бас өгчгөөд байгаа юм байна. Зөө, нямдурт сайд байцаагдж байгаа юм байна. За тийм байхаа ер нь дөнгөж түрүүхэн яг нэвтрүүлэг эхлэхийн өмнө хүн нямдурт сайд бас яг нэг тиймэрхүү мэдээлэл хийсэн байсан. Миний үгийг хорих гэж, амыг барих гэж их одоо аргаар үзэж байна. Би тийм амархан хориулдаг цагдуулдаг хүн бишээ. Намайг дууга болох гэж оролдож байна. Би хизээч дууга болохгүй гэсэн утгатай тиймэрхүү зүйлийг хэлсэн байсан. Сошиалд явж исэн зүгээр юунд зориулаад ингэж байгаа юм бэ гэдгийг нь ойлгоогүй. Би ойлгохдоо энэ нөгөө прокурорын байгууллага, авилгатай тэмцэх байгууллагын зүгээс нөгөө саяны өнгөрөх даваа гарагт нөгөө цензургүй яриа гарч өнгөрсөн шүү дээ. Энэтэй холбоотойгоор их хурлын зарим нэр бүхий гишүүдийн хийсэн тайлбар дээр ийм дүгнэлтийг өгöd байгаа болов уу гэдэг л хандлагатай байсан. За энэ дээр бол яг өөрөө аль биесээр дуудагдж байгаа ийм мэдээлэл юм байна л да. Их сурвалжийн усууд асууж эхэлж байгаа шиг байна да чи. Их сурвалжийг хэлж өгөөрөө. За тэгээд юу яана? Өнөөдөр хэд хэдэн үйл явдлууд болно. Нийслэл Улаанбаатарын хэмжээнд ерөнхийдөө 17-оос 18 оны хүрээнд хийгдэх бүтээн байгуулалтын ажлууд нэлээд идэвхжчихсэн байгаа. Өнөөдөр мэдээллийн Go цэгмээ сайт нийслэлийн гэр орооллын яслагцсан бүс Дамбадаржаад байгуулах цэцэрлэгт хүрээлэнгийн шавыг тавьж байгаа мэдээллийг онцолж олон нийтэд түгээсэн байна лээ онлайнаар. Улаанбаатар Urban Forest гээд байгаль орчин аялал жуулчлалын яам, Монгол Солонгосын ногоон гэрэн төслийн хамтын ажиллагааны хүрээнд Улаанбаатарын ой буюу Монгол Солонгосын найрамдлын цэцэрлэгт хүрээлэнгийн шав тавих ёслолын ажиллагаа болсон гэж байна. Солонгосын ой ерөнхий газрын босдлоггүй тусламжаар хэрэгжих энэ ажлыг Сүхбаатар дүүргийн 16 дугаар хороо Дамбадаржаагийн нутаг дэвсгэрт эхлүүлнэ гэсэн ийм сайхан мэдээллийг бас Go онцоллоо. За нийслэлийн бас нэг дүүрэг уучлаарай. Өрөөгөө хэлээгүй мэн. Үу тийм биш үү. За боловсноор зогсоолоо шүү. За тэглээ баярлалаа. Ямар амар соёлтой болсон. Уучлаарай хэлгээ дарга энэ төр гэдэг. За өрөөгөө хэлчих. Монгол комментэд нэгдцгээе. Чи одоо ёстой өндрөө авцсан гоё мэдээ дуулгаж байгаа. Ирч унгаа хамаг наастар унгаа гайч. Одоо яах юм гээд одоо чи ярих үү. За тэр яах вэ? Нарга. Ямар ч үсэн нийслэлд бол өгүүлэгдэж байгаа томоохон
бүтээн байгуулалтын чиглэлээр хийгдэх ажлуудын шав тавигдж байгаа мэдээллийг гөөгөө онцолсон шүү. За энэ мэдээлэлтэй холбоотойгоор би бас хэд хэдэн мэдээллийг дуулгая. Монгол Улсын их хурлын гишүүн Саран Чимэг үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн бүтээн байгуулалтын ажлыг хариуцаж санаачилт хийжсэн юм мундаг бүсгүй эмэгтэй байдаг. За энэ эмэгтэй бол амгалан чиглэл рүү нөгөө ботаникийн цэцэрлэгт хүрээлэнг тогтжуулах ийм төслийг бас санаачлаад төр засгийн түвшинд хургуулсан байгаа юм байна лээ. 2018 оноос 2020 оны хооронд энэ төслийг хийж хэрэгжүүлнэ гэсэн ийм ерөнхий төлөвлөлтийг гаргачихсан хот дүүргийн удирдлагуудтай зөвшөлдсөд явж байгаа гэсэн. За ингэх юм бол одоо дамбалдарчаа цэцэрлэгт хүрээлэнтэй болох нь. За хан уул дүүрэг бол мэдээж үндэсний цэцэрлэгт хүрээлэн ингээ томоохон цэцэрлэгт хүрээлэнтэй Баян зүрх дүүрэг зүүн талдаа ботаникийн цэцэрлэгт хүрээлэнг гой тогтжуулаад авчих юм бол их сайхан цэцэрлэгт хүрээлэнтэй болох юм байна. За одоо урд зүг рүү ямар асуудал яригдэж байна гэсэн чинь нөгөө Чингисийн хүрээгээд нөгөө амралтын газар байгаа шүү дээ. Иргэд олонний цоошилд ийм давлгаа үүсгэж хэлсэн байсан. Энийг одоо тэр аж ахуйн нэгж байгууллагыг ажилуулж байгаа улсуудтай ойлголцож тохиролцоод тэр амралтын газрыг тэр чин дандаа нөгөө явгаа аялагчид ар гэрээ салхилуулж байгаа нялх биетэй ихчүүд хөхүүл нойтон хүмүүс явдаг учраас энэ амралтын газрыг өөр ам руу шилжүүлэх байдлаар тэр байгууллагыг хохироохгүйгээр тэрийг ийм цэцэрлэгт хүрээлэн болгож өгөөч гэдэг ийм санаачлага явж байна лээ. За одоогор чимээгүй байгаа ганц газар бол Сонгой архин дүүрэг байна. Сонгой архин дүүрэг бол үндсэндээ бараг цэцэрлэгт хүрээлэн байгуулах нь битгийх л өмнөх асуудлаа дийлэхгүй байж байгаа юм нөхцөл байдалтай байна. За хот дүүргийн удирдлагууд төр засгийн түвшинд бол ямар нэгэн байдлаар гадна дотны орж ирж байгаа хөрөнгө санхүүжилтийг бас энэ зөв зүйтэй бас ирээдүйд өргөж өгөх нийслэлчүүдийн өмнө тулгамдж байгаа том асуудлыг шийдэх чиглэлээр зориулж байгаа юм байна, зарцуулж байгаа юм сайшаалтаа. Иргэд бас зүгээр байсангүй. Иргэд яагаад зүгээр байсангүй гэхээр зэрэг би бас өнөөдөр ийм зургийг үзэгчдэд үзүүлэх гэсэн. Энэ бас одоо нийслэлийн чингэдэлтэй дүүрэг ногоон нуур орчмыг нэг залуу бас өөрийнхөө санаачлагаар ингэж тогтчулсан байна лээ. Хичнээн гэр хороололд, хичнээн дид үцэд хөгжөөгүй, хичнээн нөхцөл байдал хүндрэлтэй байж болох ч гэсэн санаачлага байвал санал байвал болдгийма гэдэг зүйлийг харуулсан энэ залуу энэ их гой зураг байна лээ. За энэ бол энэ завтай хүмүүс явж байгаа шүү энэ. Хоёр завтай. Чи энийг харсан уу хүч? Энэ ногоон нуурын зураг. Маш их эрсдэлтэй юм байлээ. Одоо бороо шороо ороход хамгаалтын далан малан байхгүй. Гэхдээ санаачлах нь бол тасархай юм байна гэдэг үднээс нь би бас энэ залуутай холбогдож чадаагүй л дээ. Үзүүлэх гэсэн юм. За ах нар мундаг байхад дүүнэр хүлээж суухгүй штэ. Залуу цэком дээр талархлын болон 9-р ангийн хүүхдүүд өөрсдийн санаачлагаараа аршаанд орж гардаг ахмадуудын замыг тогтчулж өгж байгаа ийм мэдээллийг онцолсон байна лээ. Энэ бол Өвөрангай аймгийн сурагчд байсан. Өвөрангай аймгийн 1-р 12 жилийн 9 ангийн сурагчд байлаа. Өөрсдийнхөө санаачлагаар аймгийнхаа ойролцоо байдаг Бүрхийн аршаан гэдэг ийм хотоо дотрын аршаан руу ирж очиход за ялангуяа бороо хур орчихсон үе, өвөл газар хүлдсэн үеэр цасыг орсон үеэр ахмадууд голдуухай очдөг юм байна. Тэгээд ундаг, бэртдэг, хүл гараа гимтээсэн ийм тохиолдлууд их олон гарч ирсэн учраас энэ асуудлыг шийдвэрлэх тал дээр нь хүүхдүүд санаачлаг гаргаж хаягдал дугуугаар шат хийгээд бас ингээд за одоо зүгээр сүртэл бичсэн л байна лээ. Ашиглалтанд хүлээлгэж өгөхөд бэлэн боллоо гэж. За зүгээр нэг амар ашиглалтанд хүлээлгэж өгөх нь чи юу энэ зүгээр айхтарч одоо тэгтээ хөөрхий үнэхээр хүүхдүүдийн санаачлагыг би бас өнөөдөр нэг олзуурхаад юм чичээ гэж бодоод өнөөдрийн Монгол комментийн бас онцлог ихэнд сайн мэдээ гэж ингэж дуулгаж байгаа шүү. Залуу.com сайт өнөөдөр нийтэд танилцуулсан байсан. За өнөөдрийн Твиттерт явсан гол жиргээ бол энэ Wagner компани жиргээ байлаа. За би энд ямар нэгэн аж ахуйн нэгж байгууллагын реклам сурчлагыг хийж байгаа юм биш. Үнэхээр бас нийгэм рүү чиглэсэн бодиттой юм үйл ажиллагааг бол үн төлбөргөө сурчлан таниулах нийгэмд одоо үлгэр дуурайл болгоход бид үргэлж бэлэн байгаа нээлттэй байгаа. Бидэнтэй энэ чиглэлээр бол ямар ч асуудалгүй хамтарч ажиллаж болно гэдгийг дуулгая. За энэ өнөөдөр Wagner-ийн албан ёсны хаяг дээрээс Твиттер жиргсэн жиргээ юм. Улаан чулуутын хогийн цэг дээр амьдардаг хүмүүсээс эхний ээлжинд 18 хүнийг сонгож аваад уурхаан оператор болох сургалтанд үн төлбөргөө суулгаж эхэллээ. Үүнээс 7 бичиг үсгийн 11 нь Б ангиллын жолооны курст давхар сурч байна. Сарын дараагаас тэд хог түүхч биш харин баялаг бүтээгч болно гэсэн. Ийм жиргээ. Нэг сар хос мэрэгчлэр төгсгөнө шүү дээ. Тэгээ энэ бүх зардлыг нь болохоор энэ тухайн аж ахуйн нэгж байгууллага хариуцаад явж байгаа юм байна. Ингээд энэ өнөөдөр хэдий амьдралын хүнд нөхцөл байдалтай байгаа ч гэсэн сарын дараа гэхэд энэ усуд бол шал өөр ажил хамт олонны дунд шал өөр орчинд орчихсон. Шал өөр одоо мэдлэг мэрэгжилтэй болчихсон. Тэс өөр орлоготой их үүсвэртэй болчихсон. Ийм байна гэдгийг бас энэ байгууллагын хамт олон амласан байсан. Энэ өнөөдрийн бас үнэхээр нүдэнд бууж зүрхэнд хүрсэн сайхан жиргээ байсан шүү. Тэгээд ийм үйл ажиллагааг бас идэвхжүүлэн дэмжинэ гэдгийг бас үзэгч та бүхэндээ тодтогч уламжлалын маш сайхан жиргээ байсан. Тэгээд улаан чулуутын хогийн зэг дээр бол орхигдсон нэг ийм нийгмийн бүлэг байдаг юм аа. Сонгуул болгоноор тэдний нэрийг барьсан шоуд эглэгдэж байдаг.
ямарваа нэгэн улс төр болгоноор тэдний хүүхдүүдийг сургууль цэцэрлэгтэй болгох тухай ийм сенсац дэгдэж идэг. Нэг сонгойрхон дүрэгт нэр дэвшигч бол байнгын улаан чулуутын хогийн зэг дээр ажиллаж байгаа тэр иргэдийн нийгмийн асуудлыг ярьдаг. Дандаа эрүүл мэндийн үйлчлэгээнд үн төлбөргүй оруулах тухай ярьдаг. Зүгээр л ингэж хийж чадахгүй байж байгаараа ийм бодиттой алхам хийчихээ гэдэг ийм санаачлагыг би өнөөдөр онцолсон юм. За энэ Твиттерийн жиргээ байсан гол жиргээ. За тэгээд юу яа? Монгол Улсын боловсролын сайд өнөөдөр албан ёсны нэг шийдвэр гаргачихж байгаа. Айкон цэгмэн дээр байна. Сурагчдаас төлбөр хураамж хандив авахыг албан ёсоор хоригложээ. Боловсрол соёл сургалтын спортын сайд цогцолмаа нийслэлийн боловсролын газар болоод 21 аймгийн боловсрол соёл урлагийн газрын дарга нарт ойрын хугацаанд анхаарах зарим асуудлын талаар чиглэл хургуулсан. Үүнд төгсөлтийн үйл ажиллагааг эцэг их асран хамгаалагч багш нартай суралцагч өөрийн сурсан эрдэм авьяасаа тайлагнах боловсролын баримт бичиг гардуулах ёслолгон тэмдэглэл өнгөрүүлэх ой хэрийн түүмэр болон аливаа болцсохгүй эрсдлээс урьдчилан сэргийлэх чиглэлээр аймаг нийслэл дүүргийн засаг дарга албан даалгаврыг хэрэгжүүлж ажиллаж байгаа. Тэгээ нэг сурагчдаас хуульд заагаагүй аливаа төлбөр хураамж хандив авахыг хориглох гэж. Хоёрдугаарт нь анги дэвших болон улсын шалгалт элсэлтийн ерөнхий шалгалттай холбоотойгоор хичээл заадаг багш тухайн ордог хичээлээр суралцагчдад төлбөртөө давтлага өгөх, ном гарын авлага, материал худалдаа авахыг шаардах шахахыг хориглох гэж. Сурагчдын зөвлөлд эцэгхийн зөвлөлийн үүсэл санаачлага нэрээр мөнгө татаж биш багшид бэлэг өгөх, эцэг ихэд санхүүгийн дарамт учруулахыг дасан зогсов. За хөдөөхээр амралт цуслан голын сав, жуулчны бааз зочдууд цэнгэний газруудад амралт зугаалах, зохион байгуулах, арх согтууруулах хундаа хэдрүүлэн хэрэглэхийг хориглох гэх мэт чиглэлийг хангаа ажиллахыг даалгаж байна гэсэн ийм салбарын сайдын даалгавар гарлаа. За ер нь бол энэ гэхдээ одоо юу гэдэг нийтэд нь хэрэгжүүлэх ийм салбарын сайдын албан даалгавар байгаа юм. Гэхдээ юм болгон бас тийм биш. Байнгын одоо юу гэдэг тийм төлбөр татаас нэхэд байдгүй тийм сургууль байдаг би мэднэ. Бас одоо үнэхээр одоо юу гэдэг төрийн төсвийн тэр нөөц бололцоондоо түшиглээд түмний хүүхдийг сурах гэж зүтгэж яадаг тийм багш нар байдаг. Энд чинь бүх юм таг харагдаж байгаа юм биш шүү дээ. Энэ бүхэл том салбар, энэ боловсролын салбар гэдэг энэ том салбар дотор наанта таанта байгаа. Гэхдээ гол асуудал нь ер нь сурагчдаас төлбөр хураамж хандив авахаа хориглолоо шүү гэдгийг л салбарын сайд мэдгдчихэж байгаа юм байна. За айкон цэгмэн дээр энэ мэдээ байсан юм. За өнөөдөр эрүүл мэндийн салбарт өрнөсөн нэг гол анхаарал татсан сэдв эндэ. Мэдээ цэгмийн сайт сурвалжилж нийтэд хүргэсэн байна. 10-аад жилд цагдсан яармгийн дэнждэг төрийн эмнэлгийн барилгын ажил дахин эхэлж байгаа юм байна. Энэ бол үндсэндээ бас салбарын сайд тухайн үеийн төрийн нарийн бичгийн дарга өндөр албан тушаалтнуудтай холбоотойгоор хууль хяналтын байгууллага ерөнхийдөө зарим нь бол хэцүү нэртэй хаалга татаад явсан. Энэ томоохон бүтээн байгуулалтын ажил зарцаад бол 10 жил болчлоо. Тэгээ 300 орчим бүхий төрийн эмнэлгийн барилгыг 19 тэрбумаар барих байсан ч 44 тэрбумыг нэхэмжлээд зарцаацсан байна. Тэгээ одоогоос 9 жилийн өмнө 2009 онд яармгийн дэнжинд 300 орто энэ төрх эмнэлэг баригдахаар шав тавигдаж барилгын цотголт үйл ажиллагаа амжилттай явж байсан боловч дундаас нь зардал өссөн гэсэн шалтгаанаар нэгчээсэн мөнгө нь өсөөд ингээд цартцсан байсныг бол салбарын сайд засгийн газартаа хамтарч тохиролцоод за дүүргийн удирдлагуудтай зөвшөлдсөний хүрээнд бол ажлыг цааш үргэлжлүүлж байгаа юм байна. Ингээд нисэх яармаг чиглэлд хан үйл дүүрэгт 300 ихийг хүлээн авах хүчин чадалтай томоохон нэгдсэн эмнэлэг удахгүй 2019 он гэхэд ашиглалтанд орно гэсэн мэдээллийг мэдээ цэгмийн сайт сурвалжилж олон нийтэд хүргэсэн байна лээ. За энэ бол бас эрүүл мэндийн салбарт хийгдэж байгаа эхчүүд ээжүүдэд тулгамдж байгаа нэг том асуудал шийдэгдэх гарц гаргалгаа харагдаж байна. За эрүүл мэндийн салбартай холбоотой асуудал ярьсных өнгөрөх өдөр эмч сувлагчд маань жагсан тэмцээ 3 хоногийн хугацаатай албан шаардлагыг өгсөө. Үнэхээр энэ нөхцөл байдлыг шийдвэрлэхгүй бол ажил хайна гэдгээ мэдчихсэн. Энэ салбар яаман засаг дүр нь ямархуу байдалтай байгаа юм бэ гэсэн ямар ч байсан салбарын удирдлагуудын чихэнд хүрсэн юм байна. Энэ мэдээллийг бас өнөөдөр сошиалоор явуулж илээ. Өчигдөр манай мэдээллийн хөтөлбөрөөр орчих шиг боллоо тийм. Манай сурвалжлагч бас энэ дээр явж илээ ариун туяа маань. За тэгэхээр ямар асуудлыг ярьж байгаа хэрэг яг жигтгэн бол одоо 50-аад байгаа шаардлагын хүрээнд бол асуудлыг шийдэх боломж байхгүй. Гэхдээ тодорхой хэмжээнд хувьчлаад өндөр цалинтайг баг цалинтайг нь илүү хуваар нэмэх энэ талд нь бас салбарын яам бодлого гаргаж ажиллана. Өөрөөр хэлэх юм бол 7-оос 43% гэсэн ийм хэлбэлзэл дунд энэ эрүүл мэндийн салбарын ажилтны албаагчдын цалин нэмэгдүүлэхээр зөвшөлдсөж байгаа. Энд бол бас эдний энэ чагсаал цуглаан зохион байгуулж байгаа улсуудын төлөөлөлд оролцсон гэсэн ийм тайлбар мэдээллийг өргүүлж ийн лээ. Жохоо энэ 16 секунд яриа байна. Сонсох чил дөө. Хэд шаардлагыг хүлээж чинь шаардлагыг хүлээж авна. Албан ёсоор хариу өгнө. Нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн яамтай хамтран судалгаа хийсэн 7-оос 49% гэдгийг бид хийсэн байгаа. Энэ ажлын хэсэгт бол үйлдвэрчний хэвлэлийн хороо мөн эмнэлгүүдээс бас төлөөллүүдэд оруулсан байна.
За ингээд ямар ч байсан одоо юу гэдгийг тэмцлийн үр дүн гарч эхэлж харагдаж байна л да тийм. Ямар ч байсан тэгээ хөдөлмөрийн амтаагаж өвсөлж гэж байна. Сангийн амтаа мэдээж хэрэг бас ярилцах байх. За ингээд бол ерөнхийдөө энэ нөхцөл байдал нь одоо яг зүгээр нөгөө тавиад байгаа шаардлагын хэмжээнд 100% биш юм а гэхэд дөхөж очихоор хэмжээний шийдэл байж байна. За үнэхээр одоо юу гэдгийг эрүүл мэндийн салбарт тэр чигтээ дампуурч унтсан байхгүй. Мэс заслын юм уу, нарийн мэрэгжлэмж ажилтнуудын бас цалин хангамж совилогчийг бодох юм бол харьцангуй гайгүй болцооны байдаг шүү дээ. Тэр усууд бол нэг 7% нэмэгдэхэд болно гэж үзэж байгаа юм байна. Яг одоо нэг 250-аас 350 мянган төгрөгийн цалинтай байгаа совилогчдын цалин бол эхний ээлжинд нэг 43%-аас 45 орчим хувиар нэмэгдүүлэх гэж байгаа энэ шийдвэр. Уг нь бол зөв зөвтэй юм шиг л санагдчихжээ лээ. Хандлагынхаа хувьд. За ингээд энэ хаврын тэмцэл зогсохгүй л дээ. Ингээд цаашаага яах вэ гэхээр зэрэг гэр орооллын иргэд хотын дарга Батулдыг огцруулахыг шаардаж жагсна гэж. Гэр ороолт хөдөлгөөнөөс маргааш буюу 18 оны 5 дугаар сарын 10-ны өдөр Сквадрын талбайд 11 цагаас эсэргүүцлийн жагсаал зохион байгуулна гэж байна. Гэр ороолтын иргэд хотын дарга Батулд жаргалтай Улаанбаатарыг бий болгож иргэдэд жаргаана гэж амласан ч биелүүлэхгүй байна. Түүнээс гадна өмнө нь орон сууцаар сольдог байсан хашааны газрыг одоо насаараа түлхэх зээлийн урьдчилгааны 30% тооцдог болж газрыг үнгүүдүүлж газрын эзэдийг дорд үзэж байна. Мөн дахин төлөвлөлтөд зориулахаар шийдсэн төсөв хөрөнгийг зогсоож газраа чөлөөлсөн олон айдыг орон гэргүй оож хаяхгүй гудамжинд гаргалаа. Өнөөдөр гэр хорооллынхныг 100-нд галтуулж нүүрс шатаач нөхөн зорлонд бие засахыг хориглолоо. Мөн гэр хорооллынхныг хог тарж хот бузралсан ядуу зүдүү халтурууд хэмээн хараан зохиж эхэлж байна. Улмаар гэр хорооллынхныг хотоос хөөж зайлуулахаар дарга зэрэггүй ярьж байна. Энэ бүхнийг бид эсэргүүцэж байна гэсэн гэр хорооллын иргэдийн төлөөллийн мэдээлэл өнөөдөр захим сайтаар явлаа. За хотын даргаыг огцруулах асуудлыг за би зүгээр байгаа мэдээллийг л их сурвалжтаа хүргэж байгаа шүү. Яг одоо гэдэг энэ мэдээллийн вебсайт нэгдсэн юм байна. Шинээр энэ сайтн дээр байж байна. За гэр ороолтын иргэд маргааш төвдөл бод жагсахна. За ингээд энэ асуудал болж итэл чинь араас нь хотын даргын асуудал хэрэгжиж Сүхбаатар дүүргийн засаг дарга болормыг огцруулахаар гарын хэсэг зурсан мэдээлэл айтом дээр гарч ирнэ. Тэгээ Сүхбаатар дүүргийн засаг дарга болормыг Сүхбаатар дүүргийн иргэдийн төлөөлөгчтэй хуралдах Монгол Ардын намын бүлгийн гишүүд огцруулахаар гарын хэсэг зурж яаралтай хуралдаан зарлах шийдвэрийг 4-р сарын 27-ны өдөр хүргүүлсэгч. Засаг дарга болормогийн ажлын үр дүн гаргасан алдаа туталтыг хилдэж байгаа. Гол асуудал нь юу юм гэхээр дүүрэг хоорондын хөрөнгө оруулалтыг өөрийн сонгогдсон 12 дугаар хороонд илүүтэй хуваарлаад 18 онд гэхэд тус хороонд 6 төсөл тавьсан атлаа зарим хороонд ямар ч төсөв мөнгө төгсөл хуваарлаагүй. 17 оны санхүүгийн тайланд аудит хийсэн дүгнэлтээр Сүхбаатар дүүргийн засаг дарга болормоо төсвийн хөрөнгийг зориулт бусаар зарцуулж 620 сая төгрөгийн санхүүгийн зөрчил гаргасан нь илэрлээ гэж. Нэг дүүргийн нэг засаг дарга нэг удаагийн аудитын шалгалтанд 620 сая төгрөгийн санхүүгийн зөрчилтөд зогсож явахыг манай хот дүүргийн удирдлагууд зүгээрээ гэдэг ингээ хараа байж байгаа юм. Тэгээ та нар боддоо 620 сая төгрөг аудитаар гарч ирж байгаа ил цагаан одоо баримттай яригдж байгаа санхүүгийн зөрчил байхгүй юу? Монголын төр төмнийхээ хүүхдийг нэг 20%-ийнх нь хүүхдэд нь 20 мянган төгрөг олгож чадахгүй халагчлал зогсож штэ. 620 сая төгрөг Сүхбаатар дүүргийн тэр гологдсон 20% нь багтчихад байгаа хүүхдүүдийн 20 мянган төгрөгийг хэдэн сар өгч болох мөнгө жишээ. Заримд нь бол бүтэн нэг дүүрэг удирж байгаа засаг дарга гэхэд гайгуул мөнгө гэж та бодогдож байгаа. Энэ болмооргүй байна. Энд чинь зүгээр ийм асуудал яригадаад байсан би бас үзсэн тохиол заавас нэг ус төрсэн юм яваа байлгүй энэ төргээ бодож байсан чинь аудитаар 620 сая төгрөгийн санхүүгийн зөрчил гараад ирсэн шүү дээ. Одоо юу гэж хэлэх гээд байна гэхээр хот дүүргийн удирдлагууд Монголын төр хууль хяналтын байгууллага энэ хууль журам гэдэг юмаа жоохон биелүүлж мөрдөж ажиллахгүй бол утга алдаж шүү дээ. Аудитын ийм хэмжээний зөрчилтөө ер нь энээс багч өнөө өгч өнөө хамаагүй. Аудитаар үйл ажиллагаанд нь ийм санхүүгийн зөрчил илэрж байгаа бол энэ хүнтэй тэр өөр ярмааргүй байгаа байхгүй. Зөрчил гаргахгүй ажиллаж чадах мэргэжлийн боловсон хүчин зөндөө байж байгаа. Нэг дүүрэг удирдах хэмжээний ийм боловсон хүчин улс төрийн намуудын аль алинд нь байгаа. Би итгэж штэ энэ чинь. Тэгээ хоёрдугаарт нэг амар юм юу гэхээр зөв дүүргийн дарга нь 620 сая төгрөгийн аудитын зөрчил илрүү гаргачаад хорооныхоо нэг хорооны засаг дарга нь 60 сая төгрөгийн зөрчилтөө сууж ивэл дүүргийн засаг дарга хариуцлага тооцож чадахгүй гэдэг асуудал байна. Энэ мэдээллүүд бас өнөөдөр ерөнхийдөө гол халуун сэдвүүд болж яригдж байна да. Иргэд үзэгчдийнхээ санал сэтгэлдлийг бас авч сонсохгүй болохгүй бах. Лайв тасарч юу? Гэхдээ лайв тасраг энэ дуу болохгүй байна л цойроотой байна л гэсэн юм ирээд байна л да үзэгчдээс. Хиний дуу юм болов? Цойроотой юм сонс цойроотой байна. Дууга янзлаач л гэл ингээл яваад. За манаас араач ойрхон байна. Энэ дуу яасан юм болов?
За цөөрөтөд байна штэ. Билгээ дууга цаг дууга яана гэсэн ба дуу болохгүй байна. За бүжиг коммент хараач ээ. Уншаад найруулагчтай хэлээч ээ гэсэн юм сэтгэлүүд ирж байна да. Одоо дуу янзлагдсан болов янзлагдаагүй болов? Мэдхгүй одоо тэгээ чивтээр ярьж явах юм уу хэрэггүй юм уу? Мэдгүй үзэгчдэд бол нэг ам л ангалцаад байгаа юм. Үзэгчдэд бол чивтээр ам л ангалцаад нэг л их мэдсэн хоёр баг л яриад байгаа юм шүү юу. Одоо гайгүй болчихно уу? Тэгэхгүй энэ минийх болохоор зүгээр асаалтал байгаад. Хиний дуу юм бэ? Найруулагч. За одоо зүгээр. За Сүхбаатар дүүргийн цэцэг дарга болормоо гэж ажил хийдгүү хүн байлгаад байх ямар шаардлага байна. Хуучин цэцэг дарга их олон ажил хийсэн. Тэгэхэд одоо энэ 16 дугаар сургуулийн хажуу тал хүүхэд явахад үнэхээр аюултай зам байна. Засаад янзлаад тэр хэрэггүй гараашаа нүүлгээч ээ. Ажил хийдэггүй хүнээ буулгаач ээ. Тэр Батулгын бэр юм гинлээ шүү дээ л гэсэн. Хүүхдийн мөнгө 80% нөгнө гэсэн үний юм уу? Сонгон нарийн дүүргийн халамж орохгүй гэх юм аа л гэсэн байна. Яг шийдвэр нь гарчихсан юм. Шийдвэр нь гарцсан шүү дээ. 80% нь олгоё гэдэг. Тэгээд одоо бол зүгээр шийдвэр оруулаад шийдвэр баталсан. Одоо зүгээр юу гэхээр ерөнхийлөгчийн 100% нь олгоё гэсэн тэр ерөнхийлөгчийн санаачлагыг хилэлцгүй үгүй л гэдэг асуудал байна. Тэр хүн нийт үндсэн хүүхдийн 80% нь олгох гэдгийг чинь батлаад төсвийн төсвөлөөд явцсан шүү дээ. Төсвөлсөн юм. Тэгсэн шүү дээ. Тэр чинь хэдэн тэрбумд үндсэндээ нэг үлдсэн 20% нь 40 орчим тэрбум төгрөг дутчлаа гэдэл ингээл тэр 20 орчим хүүхэд чинь хувьд нь хамрагдж байгаа хүүхэд чинь бол баян айлын буюу бас тансаг хэрэглээтэй айлын хүүхэд 20 мянга шаардлагагүй айлын хүүхдүүдээ л гэж л хэлсэн шүү дээ. Манай сангийн сайд тэгж л хэлсэн шүү дээ. Манай хэрэг эрхлэх газрын дарга бас тэгж л хэлжсэн шүү дээ. Энэ 80% хүүхдүүдэд хүүхдийн мөнгийг олгохоор болоо 80% хүүхд гэдэг чинь зорилттой бүлгийнхаа 100% юм шүү. Ингэж ойлгороо л гэсэн. Тэгээд одоо яагаад хин яаж үлдчихэд байгааг л юус ойлгохгүй байна. За Баянзүр дүүргийн 18 дугаар оронд байрлах 84 дугаар сургуулийн өмнөх өсчин нэрийдлэр хятадын хямд тоглоом зараад хүүхдэд хэцүү байна л гэсэн байна. За одоо гайгүй болчихлоо л юу ч ойлгосонгүй зүгээр байна. Дуу янзлагдсан байна л гэсэн сэтгэлүүд ирсэн байна. За ингээ Баянзүр дүүргийн гэсэн сэтгэлүүд. За одоо энэ дуу болохгүй байх гэсэн сэтгэлүүд үүссэн юм. Одоо дуу болчлоо гэсэн сэтгэлүүд л нийлээд. Завхан аймгийн Дөрвөлжин суманд байрлах Баян айрыг уурхаа 2012-оос 17 онд 5 удаа цайнат алдсан 60 тонн алтны нөөцтэй олборлолт хийж байгаа уурхаг улсын нөөцөд аваач ээ л гэсэн байна. Сайтын шийдвэр их зөв шийдвэр байна, дэмжиж байна. Энэ хідэн багш нарт авилга өгч үр хүүхдүүдийнхээ сурлагыг дээшлүүлж багшийн толгойг эргүүлдэг хүмүүст хариуцлага тооцооч ээ л гэсэн. Завхан аймгийн Дөрвөлжин суманд байрлах Баян айрыг уурхай. За энэ түр уншигдсан. За миний бодлоор оюу толгой гэрэг цуцлаад бүр зогсоогоод ард түмний зүгээр амьдрал гэвэл баг болох байхаа л гэсэн байна. 1000-аас дээш толгой малтай өрхөөс өндөр татвар авч бэлчээрийн нөхөн сэргээл тиймэр байна. Бэлчээрийн дац туйлдаа хурж ган зуудын давтамж нэмэгдэж байна. Энд баг айл болгон 2000-аас дээш малтай байна. Үүр ханга аймгийн бүрд сум улаан тог баригаад гэсэн байна. За Баянгол дүүргийн 19 дугаар сургуулийн захирал ганц хүний гарын үсэг зураад өгөхгүй яас их замтай юм бэ? Боловсролын газар гомдол гарганаа л гэсэн байна. Эрдэнэс тавлага компанийн хувьцаагаа яаж шалгах вэ? Тэр сэтгэлүүд ирж тэ. Шалгаж болох хаягийг нь битээр бас тодорхой хугацаанд хэлж л байсан да. За өнөөдөр сошиалын бас нэг гол дүрийг үзэгчдэд танилцуулна. Өдөрт бид нарыг ийм сошиалын баатартай боллоо. Facebook-ийн од гэж нэрлэж байгаа юм. Ийм одуудыг бид нар бас олон удаа харах юм бол үр хүүхэд маань ирээдүй маань маш их эрсдэлтэй нийгэмд л хүн болох гэж хишээд зүтгэх юм байна. Автобус нийтийн тээврийн жолооч нарын ёс зүйн үйлдэл энэ нэг юм сэтгц мэдрэлийн өөрчлөлттэй юм шиг хандлага нь одоо үндсэндээ бидний үзүүлж байгаа 2-3 дахь тохиолдол бол ямар шалгуур шаардлагаар энэ нийтийн тээврийн үйлчлэгэнд иргэдэд үйлчилж байгаа автобусны томоврын их багтаамжийн автобусны жолоочийг сонгож авдаг юм бэ гэдгийг энэ автобус нэгтгэлийн удирдлагуудаас асуумаар байгаа юм. 2-3 дахь юм тохиолдол гарч шít. Хүн зохиж алж ийн эднэр чинь. Зүгээр хянагч байхгүй юу? Хянагч орж ирээд автобусанд нь суугаад 2-3 дахь тохиолдлыг нь өнгөрөөгд хэлж байгаа байхгүй юу? Жолоочд албан ёсны зохисны шаардлага тавьсан. Юу гэдэг шаардлага тавьсан? Энийг зүгээр улсууд үзсэн байх. Би тайлбарыг хэлж байгаа. Жолоочоо та битээ зорчигчоос бэлэн мөнгө аваад байгаа чи. Энд чинь хууль зөрчөөд байна. Та зорчигчоос бэлэн мөнгө авах ёсгүй штэ гэдэг зүйлийг хэлсэн чинь чамаас авчаа юу наануу зануу гэд ингээд эмгтэй хүнийг барьж аваад нүдчих. Энэ бол одоо зүгээр хүний баг насны хүүхдүүд алах юм байли. Арай дэндүү юм нэрээс. Тэр.
бэлэн мөнгө аваад байгаа. Тэг битээ бэлэн мөнгө аваад байл та гэдэг шаардлагыг тавихаар бүү юм болчихж байгаа юм. Хад яамаар юм тий. Энд ч одоо тэг хөхүүл нойтон эмхтэй хүү амт явна. Бага насны хүүхдүүд явна. Хөгшин янз янзын өвчтөе эмгэгтэй ч улсууд энэ автобус нийтийн тээврээр ч үйлчлүүлж байгаа шүү дээ. Ийм мэдрэл муутай юм шиг л байгаа юм. Эмхтэй хүнийг тэр шат руу чирээд дүлхээр унгаагаад өвшөглөө дивсээд ийж бүр алаа хийчих юм л. Юу гэхээр зүгээр зорчигчоос бэлэн мөнгө авлаа л гэдэг зөв ясны шаардлага тавьсан хянагчийг л ингэж. Маш том үүрэг хариуцлага хүлээж явж байгаа шүү дээ энэ том оврын автобусны жолооч гэдэг бол энэ нөхрийн одоо юу гэдгийг тэр ямар байх юм ихгүй би зүгээр юу гэж хэлэх гээд байна гэхээр зэрэг автобус нийтийн тээврийн томоохон том оврын үйлчлэгээ эрхэлж байгаа энэ автобусны үйлчлэгээ эрхэлж байгаа компаниуд автобусны жолоочоор ажилд авахдаа ядаж нэг сэтгцийн шалгуулж болдгүй юм чинь үнэхээр асуудалтай тэртээ тэргүй нийгэм өөрөө ийм хүнд хэрцгий ийм нөхцөл байдалтай байж байгаа чинь нийтийн тээврээрээ нэг айдасгүй амгалан тавин зорчих ийм нөхцөл бол зарлуугаа шүү дээ. Бити мөнгө аваад байгаа чи би наадах чи албажуулж баримтжуулаад хэлий шүү гэсний төлөө л ингэж. Ингээд нүд чинь хууль хяналтын байгууллагаас арга хэмжээ авч эргэж хариуцлага тооцсноо мэдэгдэхгүй л гоо. Нэг юм үйл явдал. За мэдээ цэгмэн дээр Вьетнам засварын газарт хугацаанд болсон бэлэн гомын хоол амтлагчдыг их хэмжээгээр нь хадгалж өгсөн мэдээлэл тавигдал. Одоо нэг өмнөх хятадуудаа яах вэ гэжсэн чи дээрэс нь Вьетнамчууд гэж нэг дийлдэггүй баадрууд гарч ирсэн. Нэг ийм харанхуй том эскалаторуудыг эзэмшээд авцсан, нэг ийм гаражуудыг түрээслээд авцсан. Засварын газар ажиллаж байгаа Вьетнам засвараа гэдэг хаягаар халахвчилсан энэ дотор нэрээ яг үнийг хэлгээд яг үндсэн бидний нөгөө нэг айхтар яриад байгаа хужаа хятад гээд ингээд адлаад байгаа нөхдүүдээс чинь дээр нь гараа залгацсан даврал бол энэ Вьетнамчууд болчлоо шүү дээ. Хинч Вьетнамчуудтай юм ярих байсан. Яагаад гэвэл Вьетнамчууд хятадуудыг бодвол илүү их мөнгөчсөн. Нэг Монгол залуугийн засж байгаа засварын үнэлгээг 2-3 дахин нуглаж нэгдэг Вьетнамчууд. Бид чаддаг гэдэг утгаараа. Тэгээ одоо нөгөө мөнгөтэй хөгжмөө захиална гэдэг тэр жишгээр явж эхэлж шít. Одоо машин засварынхаа газарт хууль бус худалдаа эрхэлж эхэллээ шүү найзуудаа. За энийг би бүр албан ёсоор хэлье. Энэ мэргэжлийн байгууллагуудад яг албан ёсоор хандаж хэлье. Энэ Вьетнам засварын газар чинь өмнөхөө яйдаг гэж хат араас нь дахиад ийм хууль бус үйл ажиллагаа явуулдаг, хууль бус худалдаа намаа эрхэлдэг, хууль бус бүхний оромж боллоо. Бүгд тийм биш л байх. Гэхдээ наанта цантаа хандаж энэ асуудалд хяналт шалгалт анхаарал гэж юм хандуулахгүй нөхцөл байдал хүндэрж шүү. За дараагийн нэг мэдээлэл энэ орон сууцны орд дээр хуурамчаар үйлдэлж залилж байгаа гэмт хэрэгүүдээс газар авч ийн айкон цэгмэн дээр гарлаа. Үйл хөдлөлийн хөрөнгөний гэрчлэгээ буюу бидний нэрэл занч нар орон сууцны орд дээрийг болон бусад бичиг баримтыг хуурамчаар үйлдэж ашиглан бусдыг залилан мэхлэж их хэмжээний хохирол учруулсан гэмт хэрэг цагдаагийн байгууллагад цөөн бус бүртгэгдэж байна. Ийм төрлийн гэмт хэрэгт орон сууц худалдаа авч байгаа иргэд болон мөнхөө санхүүгийн байгууллагууд тэр дундаа банк ус санхүүгийн байгууллага хадгалан зээлийн хоршоод хохирогч болох тохиолдлууд гарч байна гэж байна. Байрны орд дээр хуурамчаар хийгээд банк бус санхүүгийн байгууллагатай байжгаад барьцаан тавьдаг боллоо. Ламбардан өгчдөг боллоо. Хуурамч орд дээр гаргаж ягаад хууль бусаар иргэнд зардаг боллоо, худалдан борлуулдаг боллоо. Хууль хяналтын байгууллага, цагдаа хүчний байгууллага сайн ажиллаж байгаа. Хэрэг зөрчил илрүүлэлтэн дээр мундаг байгаа. Гэхдээ энэ нийгэм чинь илүү сайн л ажиллахыг л шаардж шүү. Энэ мэдээллийг бид нар өдөр тутам сонсдог боллоо шүү. Ийм асуудал. За дараа нь Батар юм байна.
нөөтийн системийг зохион бүтээсэн залуус эрүүгийн хэрэг үүсгэсэн мэдээллийг онцолдог. Нөөтийн тухай хууль 2016 оны 1-р сарын 1-ээс хэрэгжсэн. Иргэд дэлгүүрээс худалдаж авсан барааныхаа татварын буцаа олголтыг авч аж ахуйн нэгжийн орлогыг бүртгэх боломжтой болсон. Зах зээлийг мэдрэх маш том мэдрэмжийг өгч байгаа талаар эдийн засагчид хэлдэг. Тэгвэл нөөтийн баримтын системийг зохиоход оролцсон 5 залууд эрүүгийн хэрэг үүсгэсэн талаар Монголын худалдаа ажилтны танхимын ерөнхийлөгч лавгжам мэдгцэж байна. Яасан гэхээр тэр нөөтийн тэр систем юма өөр журмаар өөр байгууллагад ашиглуулчихсан юм уу та? Ийм асуудал яригдэж байна. За одоо бол прокурор хууль хяналтын байгууллага нарийн мэдээлэл өгөхгүй байгаа учраас бас энэ чинь нөгөө нууц тамаарх материал гээд нийтэд яг дэлгэрэнгүй юм тайлбарлаж хэлэхгүй байгаа юм. За танхимын тэргүү юу гэж хэлсэн хэрэг зэрэг ерөнхийдөө бол бид нар бүтээж байгаа болгоныгоо нухаж дараа дууслаа. Энэ залуучуудыг бас л хилмигдүүлдэ шүү гэдэг л ийм нөхцөл байдлаар ярьж байна. Эрүүл мэндийн яамны урилгаар залуус очиж ажиллаад нөөтийн систем дээр суурилж хөнгөлтөө эмийг олгодог тийм системийг л хийгээд өгсөн юм шүү. Тэр нөөтийнхөө системийг ашиглаад нөгөө хөнгөлтөө эмийн чагсаалт гэж гаргаад ингээд захимжуулсан шүү дээ. Саяхан нэг бөө юм болоогүй юу? Одоо хөнгөлтөө эмийг бүх юмын сангаас авахар боллоо энэ төр. Тэгээ тэрэнд холбогдоод 5 залууд ирүү үссэн гэдэг ийм мэдээлэл яригдж байна. За одоо энэ яана? Зиндай мэн. Он гарснаас хойш одоо нэг дулаараад эхлэхээр болдог хэрэг лээ. 4 сайхан залуу барилга дээр амиа алдлаа. Амнаас үнэтэй бүтээн байгуулалт, амнаас илүү орон сууц, амнаас илүү хаус гэж юу гэдгийг мэдэхгүй. Энэ салбарт үнэхээр хяналт гэдэг юм байхгүй боллоо шүү. Нурсаар ёстой Норвын намтардаа очлоо. Ингэж өөдөгөө босч байгаа нэрээр урууга унах юм бол баг энэ салбар чинь юу болох юм бэ? 4 хүн нас орсон биш. Зиндай мен дээр байж. Он гарсаар барилга дээр гарсан ослын улмаас 4 хүн нас орсон гэсэн харамсалтай мэдээ байна. Статистик мэдээлэлээс харуус Монгол улсын хэмжээнд 2-оос 17 онд нийтдээ 5900 үйлдвэрлэлийн осол бүртгэгдсэн. Ослын улмаас 1122 хүн нас орсон. 1194 хүн хөгжлийн бэрхшээлтэй болсон. 4101 хүн хөдөлмөрийн чадвараа төр алдсан. Ингэж юм хийв зүгээр байжсэн дэр юм шүү. Ич 4 хүний амнаас илүү үнэтэй ямар бүтээн байгуулалт байх вэ? Юу гэж хэлэх гэж юм хэрэг энэ салбар ер нь салбартаа хяналт хариуцлага гэдэг юм а жоохон чангатгаж өгөөч найзуудаа гэдгийг л хэлээд нь шүү дээ энэ мэдээлэлүүд чинь. За өнөөдөр залуучком прокуророос баяр сайхан бэлэг нарыг үргэлжлүүлэн хорих саналыг гаргасан гэж байна. За хорихгүйгүй юу гэдгийг маргааш бол тэр баян зүрх чингэлтэй дүргийн шүүх юм бах та. Тийм баха. Анхан шатны шүүхтэр шийдэх юм байна. За прокурорын байгууллагаас бол ямар хугацаагаар үргэлжлүүлж хорих санал хүргүүлсэнийг бол мэдэгдээгүй байна. За шүүхээс бол тайлбар өгөх болоогүй. Маргааш шүүх хурлын болох учраас бид бас тэр мэдээллийг нэргэж үзэх тавханд дуулгана. Прокурорын байгууллагаас ямар ч үсэн энэ нэр бүхий улсуудыг үргэлжлүүлэн саатуулах үндсэлтэй байна гэдгээ холбогдох шатны шүүхт нь хүргүүлсэн юм байна. Ийм мэдээлэл бас өнөөдөр залуучком дээр гарч ирсэн. За нэг сонирхолтой үйл явдал болж байна. Нөгөө сугардгүй сугрын чинь бүрийн ирэх өнөөдөр дуусчих байгаа юм байна. Цэцгийн гишүүн сугар. За сугарт 5 нарын өнөөдөр наран чимэг жамцсан нарын бүрэн ирэх өнгөрсөн жил дуусах болсон гэсэн ийм мэдээлэл мэдээ цэгмэн дээр гарлаа. Тэгээ хугацаанд дууссан цэцгийн гишүүн, бүрэн ирэхийн хугацаанд дууссан цэцгийн гишүүн дээрээ мөнгө тэнгэрээс өөргөө тэр хуулийн хамгийн дээд эцэг болсон тэр төрлийн байгууллагт нь байгаад идэг нь өөрөө ямар учиртай мэдэхгүй. За одоо сугрын бүрийн ирэх дууслаа гэдэг ийм асуудал яригдсан чинь ардын намын бүлгийн зүгээс бол сугрыг дахин нэр дэвшүүлнэ цэцгийн гишүүнээр нь гэдэг ийм мессеж мэдээлэл бас өнөөдөр нэлээд өндөр аваад яригдж байна. Иргэд эсэргүүцэж чинь шүү. Би бол юу гэж хэлэх гэж ирэхээр ирэх баригчдад хаяхандаач болов та нар нөгөө нэг нэрлээд байгаа тэр хар гэж тодтогцсон тэр хар маасынхаа хандлагыг мэдэрч сонсох гэж хичээж байгаарай. Олон нийтийн чи уур амьсгал олон юмыг өнгөрөөж байгаа шүү. Монголын төрийн ирэх баригчдад одоо энэ сугар гэдэг хүн бас нэг одоо юу гэдэг өр ухамсараар очиж шалгуулж чаддаггүй болвол бүрийн эрхэн чөлөөлөгдөж байгаа энэ хугацаанд нь хуулийн байгууллага дуудаад шалгах үндсэлтэй байхаа. Та нөхөд дахиад энэ бүхнээс нь хаацайлах 6 жилийн виз дарж өгөх гэж байгаа бол энийг олон нийт яг одоо дэвчиж харна гэдэгт би бол хувьдаа эргэлзэхгүй. Буруу муу зүйлд одоо нийгмийг уриалан дуудаад байгаа юм биш. Гэхдээ л бас нэг юмны чинь нэг юм шудраг юмны чинь нэг жоохон хилтерхий гэж юм ядаж үлдсэн бол энэ хүн дээр бас ярих асуудал зөндөө бий дээ. Ямар улсууд юу юуны хэрэгтэй холбогдоод яатсан байж байгаа билээ гэдгийг та нар бодоорой. Ирэх баригчид бол нэг иргэдийг нэг үнэхээр нүдэн балаа чихэн дүлийн юм шиг л бодож ойлгож байгаа. Гэхдээ тийм их удаан ийм асуудал явахгүй л байх. За ийм мэдээллүүдийг яриад ивэл цаашаа ярина уу? Яриад ээж болж ийн. Гэхдээ зүгээр шийдэл үрдэн үзэгдэх юм уу юу гэдэг нь мэддэхгүй ийм олон юмыг ярьж байхаар зүгээр үзэгчдэд хэрэгтэй юм бол сонсчвал бас дуулчвал илүүдэхгүй болов гэсэн гол материалуудыг л амганда онцолж тодтох гэж хичээж байгаа юм шүү дээ.
Ийм байна. За жолооч руу камера харуулбал мөнгө авсан үгүй нь харагдандаа л гэсэн байна. 4 тэрбумын зөрчил гаргаад зүгээр байхад 600 сая харин гайгүй юм биш үү? Дорнодын станцын даргаж ямар ч хариуцлага байхгүй, аюултай тэмцэх газар хариуцлага тооцохгүй. Төрийн өмчийн боловч зохицуулалтын газар нь толгойг нь нийлээд л байдаг. Арай хууль гарцсангүй хэрэгч юм аа. Та бүхэн судлаач яа гэсэн байна. Энэ автобусны жолооч нар мөнхийн бэлэн мөнгө авдаг штэ. Нэг буудлаас 4-6 хүн бэлэн мөнгө өгч байна. Маш их мөнгө авч байгаа шүү гэсэн. Хүүхдийн мөнгө өнөөдөр хорон дээр очиход 80 гэж шийдвэр гараагүй гэдээсэн. Баянзүр дүргийн 13 дугаар ороо мөнгийг нь өгөхгүй гэж арай гэж хадгалсан мөнгнөөс нь татвар авахаа бас болмоор юм а. Татвар сар бүр дунджаар 3000 төгрөг авч байна л гэсэн байна. За 78 дугаар сургуулийн багш нар бага ангийн хүүхдүүдийг зугаалганд авч явна гэд байх юм а. Энийг ярьж хэлээд өгөөч ээ. Заавал явах ёстой гэд байх юм а. Үнэхээр явуулмааргүй байна л гэсэн бай. Ингээд юу гэж нэхэр салбарын сайд сая тэр нэг тушаал дээр бичсэн байна шүү дээ. Иргэд эцэг их төрийн болоод төрийн бус байгууллагынхаа хараа хяналтанд ор. Жишээ нь одоо юу гэдэг энэ хүүхдүүд ангиараа хамт олноороо байгальтайгаа танилцах байдлаар явгаа аялал хийх байдлаар юм уу эсвэл хотынхоос түүх турсгалын ийм газруудаар явахыг тэрий болгоныг буруутгах болохгүй л дээ. Юм болгоны ч бас хориод ийж болохгүй. Хорхоор чин юм нууц хэлбэрт ордог. Нуугдаж хийсэн юм болгон асуудал дагуулдаг ийм л хандлага байна шүү дээ. Сая тэр дархан туссан асуудал хараа л та. Хоригдсан байсан юм байлээ шүү дээ уг нь. Тэгэл одоо тэрнээс нуугдаж явж байгаа асуудал ийм нөхцөл байдлыг үүсгэж байна. Тэгэхээр тэр бас л эцэгчүүд маань уян хатан хандах байлгүй. Вьетнам хятадуудыг хариуцдаг байвал байна уу? Хариулт өгөөч ээ л гэсэн байна. Хятад вьетнамуудыг хөөн гаргаач ээ. За энэ дэтгэврийн мөнгөө төлдөггүй хариуцлагагүй аавуудыг хариуцлага үүрүүлмээр байна. Шүүхийн шийдвэр ажиллаа хиймээр байна. Олон эмэгтэй олон үрс хохирж байна л гэсэн байна. Вьетнамуудыг хөөгөөд гаргаач болдгүй юм уу? Гадаадын хариатын дарга мөрөн ажиллаж хийж чадахгүй бол суудлаа тавьж өгөө л гэсэн сэтгэлүүд өржээ. За энэ өдрийн төргийа нэг сэрэмжлүүлэг гэх юм уу мэдээлэл хүргээд өгөөч ээ. Өчигдөр гэж бичдэг шүү дээ. Өчтөр гэл. Хавдар судлалын үндэсний төв шинжилгээ өгөх гэж цаг авах гэсэн захим дээр суудаг шинжилгээ бичдэг хүүхэн 20,000 төгрөг нэхэхээр нөгчлөө. За шинжилгээгээ өгөх гэж зогсож байсан хүмүүсээс хавдрын шинжилгээ үнэгүй гэд байдгийг сонсчоод буцаж очиж мөнгө авсан. Жишимчгүй харамнаас гаргаж өгч явах юм а. Над чиг ингэж мэдхгүй мөнгө өгсөн хичнээн хүн байгаа болоо. Хоошид хичнээн хүний өвчин зовлонгоор мөнгө олох болоо тэр хүн сайн асууж тодруулмаар юм байна лээ шүү хүмүүсээ гэсэн байна. Мэдхгүйгээсээ л алдаж ийсэн юм байна тий. Тэгтээ буцаагаад өгсөн юм байна тийм үү? Оройн тойроо манай улсад аялал жуулчлал хөгжихгүй юм байна да. Учир нь нөгөө л онгоцны тийзний олдоц мууджээ. Олон сая жуулчин Монголд ирэхийг хүсвч тийз нь олдохгүй үнэн үсэд байдаг өнгөрсөн жилийн жишгийг давтагдах нэ. Ийм байж аялал жуулчлал яаж хөгжих юм бэ? Солонгосын гэрээний ажилчид хизээнээс явах вэ? Асууж тодруулж өгөөрэй гэсэн байна. Багш нь онгоцны тийз олдгоо болчдөг юм уу? Халбаар олдуулдаггүй юм уу? Би наадах юм бол үнэхээр гайхал хоосон моосон л явж идэм юм. Тэгэл яг одоо билет байхгүй гэж байгаа л тэгэл ороод суугаад зүгээр би ямар гадагшаа нэг явах шүү. Тэгээд зарим нэг юм онгоцон цуух шаардлага гарч байгаа шүү. Тий. Тэгэхээр чин зөндөө л ингээд хоос суудлаа явж идэм. Зарим суудлч яагаад ингээд хоосон явж идэм бэ гэдээ тодруулж асуусан байлээ л дээ. Тэгэхээр зэрэг уян чин янз бүрийн ачаа даацсныхаас ингээд балансыг тааруулдаг юм аа. Ачаа мачаа их байх юм бол одоо хүмүүнээ багасгах гэдэг ч юм уу. Тэгээд одоо тэр хүмүүсийн чин хэр их ачаатай ирэхийг тэд нар яаж өмнө мэдээ. Тэр суудал нь хоосон байж хахад тэр хоосон суудал таарсан ачаа эрхийг яаж мэддэг юм. Харин энэ би бас нэг жоохон зорилттой юм шиг үстэйг бодоод байдаг шүү дээ. Билет ингэж заавал нэг юм олдоцгүй заавал ийм сонин нөхцөл байдал үүсгдэг. Чингис Осоо сургуулийн хажуудах 36 дугаар байранд Вьетнам засвар ажиллаад хэцүү байна. Бидний насаараа амьдрах байр шүү дээ. Зөвшөөрөлтөй гинэ хаана хандах вэ гэсэн байна. За билгээ том аврын автобусны жолооч нарыг мэдрэл муутай гэж доромжилж болохгүй шүү. Ажлаа хийгээд мөрөөрөө явж байгаа жолооч олон байгаа шүү дээ. Зөндөө гайгүй сайхан улсууд байгаамаа. Гэхдээ ийм тохиолдолд би 2 3 гэж хэлдэг шүү дээ. 3. Тийм ээ? Энэ өнгөрсөн 4 сар гарангийн хугацаанд 3 дахь ийм тохиолдол гарч байгаа. 3 хүнтэй холбоотой асуудал яригдчих. Энд чинь баг 3 400 жолооч байж байгаа шүү дээ. Юу 3 400 гэж? 1000 жолооч байгаа юм байна шүү дээ. Нийслэлийн нийтийн тээвэрт. Тэгээ би тэр чинь юу гэж нэхэр үлдсэн 997-ыг хэлээгүй шүү дээ. Үлдсэн 997 он амьдралынхаа төлөө ар гэрээ аваад ижээгээл чадхаараа зүгтгэж штт. Ийм мэдрэл муутай юмнууд орчод байх юм аа. Энийг одоо жишээнд мэдрэл нь зүгээр хүн гэж хэлэх юм. Тэгээ юу гэдэг одоо тэг хүн доромжилдоо гэвэл тэр үз. Би ямар ч нөхцөл байдал үүсч болно. Магадгүй тэр эмэгтэйгийн бурууч байж болно. Гэтэ бас нэг иршүү юм бол босоод эмэгтэй хүнийг нүджээдэг энэ хандлага бол наад мэдээлэл чинь зөв цэгмэн дээр гарсан байлээ. Арай л хүлээн зөвшөөрч болно. Зөв цэгмэн дээр гарчихсан заяа. Тэгээ ингэж байгаа. Одоогийн үүний улмаас шалгагч
тэр эмэгтэй чи шалгагч байсан юм. Шалгагч харин би хэлээд шүү дээ. Билет шалгагч байхгүй. Шалгагч байсан байна. Толгоонд хүнд бэртэл авч эмнэлэг твтэн эрүүл мэнд эдийн засаг сэтгэл санааны хувьд асар их хүнд хохирол амссан байна гэдэг ингээд мэдэн гараад ирсэн байна. Одоо энэ дэр манайхны нэг ийм сонин хандлага л байна шүү дээ. Бид нар өөрсдөө бас сэтгэлгээндээ жоохон өөрчлөлт хиймээр байна шүү дээ. Хинийх нь буруу байсан, яг наа жолооч ч бэлэн мөнгө авсан юм уу, гүй юу гэдэг дээр нь асуудал үүсгээд байна. Аваагүй байсан ч та босч эмэгтэй хүн зодхон зөв юм уу? Одоо би хэлж ш тэр эмэгтэйгийн буруу байж гэж бодъё. Өчигдөрхөн бас тэр өчигдөр яриа үстэй чи тэр эмэгтэй жолоочийн машин очиж өшгөлдөг нөхөр. Энерги муутай хүнээс хол байх гад урсгал сурцсан юм а гэж хэлсэн шүү дээ. Ийм юмнуудаа бид нар чи өөрсдөө ухамсараараа засахгүй бол би юу гэж хэлж байгаа гэхээр саяны тэр сэтгэл бичиж байгаа юм байна шүү дээ. Чи бэлгээ автобусны жолооч нарыг бүгднгийн мэдрэл муутай гэж хэлж болохгүй гэж. Би үлдсэн 997 хүнийг хэлээг байгаа. Та нөхөд бол болцсон мундаг улсууд байгаа хүлээн зөвшөөрч байна. Та нарын хамгийн ачааг юм чи юу гэхээр зэрэг хажуудаа байгаа ийм мэтийн нөхдүүдийг мэдсээр үж байлгаад байгаа байхгүй. Одоо энэ ингэж төлөөлөд хэлэх хэрэгтэй шүү дээ. Дарга удирдлагата манай баазт нэг ийм солиотой нөхөр. Өмнөөс нэг шалгагч эмэгтэйг нэг зодсон тий асуудал гарсан шүү дээ. Одоо бичлэг нь энд байж юм л тий. Бүр зохион унгаад үгүй. Одоо энэ ингээд наач шүү дээ. Тий ингээд зодоод. Энд чинь бас шалгагч юм билээ шүү дээ. Тий шалгагч. За энийг зогсон хүнийг одоо хүртэл олж чадахгүй байна энэ. Нүүр нь байж л гон царай. Нүүр царайнд байж байгаа. Тэгээд яасан гэхэлэр зэрэг яг ийм үйл явдал болж байхад одоо зогсох арга хэмжээ аваагүй автобусныхын жолоочийн зөрчлийн хуулиар 15,000-аар төгрөгөөр торгосон байна. Ингээд энэ хэрэг болоо. Тэгээ одоо тэгээд энэ хүний биед гэмтэл учруулсан тэр залуу одоо олохгүй л байна гэж. Гэхдээ манайх арчааг чи ингээд тавиад үзүүлдэ чинь царайг нь харал та. Тухайн үед би үзүүлэхдээ л хэлжсэн шүү дээ энэ олдноо гэж. Ийм царайг олохгүй энэ хара. Энэ. Гэхдээ энэс илүү яаж тод харагдах юм хүн? Тэр үтгийг л бид нар ч одоо 20 жилийн өмнө болсон тэр зөргөгчний хэргийн алдарт аман зургаар дуусууд тэр ингээд асуудал шийдсэн л байж байгаа үстэй. Энд чи 20 жил үтгийг 2 сарч болоогүй л байж шээ. Олдохгүй сонирм, ийм сонирм болчихсон. За автобусны жолооч нар мөнгө авдаг шүү дээ. Өдөржин явахдаа дор хаяж 150-200 мянгатай буудаг гэсэн. За энэ ч бас арайчгүй баха. Арайчгүй баха. Баримттай ярих шүү нөхдөө бас. Бусдын нэг нь бүдрэгчээр бусдын түлхэж бас болохгүй. Нэг хүн л бүдрээ үсттэй. Тэргээр мянган жолоочийг түлхүүл эн чинь бас арай шудраг усанд нийцэхгүй л. За монголчууд хятадуудад дээрлэхүүлж байна. Муусан хятадуудад хөөмөр байна л гэсэн байна. 9 дугаар ангийн хүүхэд хонхны баяр хийн гэдэг байх юм болдог юм уу? Нийт 50,000 нэг хүүхдээс аваад байх юм а. Энийг шийдэж өгөөч гэсэн байна. 90,000 жан овогт бүртгэгдсэн нь үний юм уу? Тийм бол гамшиг байна гэсэн байна. Биш ээ. 90. Өнөөдөр манай мэдээлэл хэлбэрээр энэ мэдээ орж байгаа л да 102 жан овогт 103 үсий овогтон байна гэсэн. Дахиад өссөн юм тий. Тэгэхдээ яагаад ийм байна гэсэн шүү. Албан ёсоор Монгол улс бүртгэлийн байгууллага бүртгэж аваад оруулаад идэв юм. Жан овогтуудтай, ли овогтуудтай албан ёсоор нөгөө иргэлийн зөвлөлөөцүүдээ хууль нь хүлээн зөвшөөрөөд хэлж штэ одоо энэ чинь. Тэгэхээр чи Вьетнамын даврал байлгүй. Найруулагч би ганцхан захиа гяс уншиж чадгүй. Энэ ёстой яаралтай хоног алдамгүй уншмаар захиа байлаа. Монгол коммент нэвтрүүлэг сайн байцгаана уу? Эрхэм нэвтрүүлэг 2 дуу загтал хүрх өдрийн мэндийг хүргье. Ханцур миний би сонгойрхон дүүргийн 20 дугаар хороо 2-ын 22 тоотод оршин суудаг өндөр настай 2 дугаас загтлыг минь бүтнээр нь уншиж өгөх хичээнгүүлэнгуя. Танаа нэвтрүүлгээр дамжуулаад Батламгаалах ям усын дээд шүүх цэргийн нисхийн агаараас товтлох командлын газарт гомдолтой явдгаа хэлэх гэсэн юм а. Шүүх прокурорын байгууллагаас асуудлыг шийдвэрлэх өгүүлдэг 3 жил боллоо. Ханцур миний хүү Нинагийн Батбаяр 2015 оны 12 дугаар сарын 23-ны шөнийн нислэгт ажил үргээ гүйцэтгэж яваад нас барсан билээ. Миний хүү 15 оны 12 дугаар сарын 1-ээс 16 оны 1 дугаар сарын 4 хүртэл ээлжийн амралттай байсан. Тэр шөнө хүү минь амарч байхад түүнийг ангиас нь дуудаж нислэгт гаргасан. Хүү минь зэвсэг төвчний 337 дугаар ангийн Ми8 нисэх онгоцны ослоор маш харамсалтайгаар ганцаараа амьэрсцээ. Үйл явдал болох тухайн үед бусдын гин буруутай үлдээ болмаас хүү минь 10 хүний амийг аварч өөрөө ам өргөцсөн байхад өнөөдөр өргөцснийг хохимд хандаж байгаад гомдож байна. Уг нь үйл явдлаас амьд гарсан 10 хүн одоо хүртэл хөгшин надад үнэн байдлыг хэлэхгүй байгаад шүүх хуралд нь хохирогчийн хуваар намайг оруулахгүй байгаад маш гомдолтой байна.
Хүүмэн ажиллаж байх үедээ 18 жилийн хугацаанд албандаа нэр төртэй мэдлэг чадвартай хөдөлмөрч үүргээ биелүүлж тангарахтай үнж эх орны хүү явсан гэж одоо би сэтгэлээд хуурч тайвшир цуудаг. Хүүмэн анх удаа нисэх хүчнээс инхийг сахиулах ажиллагаанд оролцож байсан мэдлэг туршлагатай удам дамжсан нисгэгч байгууллагын 5 удаагийн аврах техникч аврах ажилтан болж хамт олондоо үнэлэгдэж явлаа. Хүүгийн минь амь өргөцсөн үед хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр талигачин ар гэрт 2 өрөө байр болон мөнгөн тусламж 60 сая төгрөг өгсөн мэтээр худлаа мэдээлэл цацж байв. Үнэн дээр ямар ч орон сууц ямар ч 60 сая төгрөг хинч хизээж өгөөгүй шүү. Өнөөдөр хүүгээс минь үлдсэн бага насны 3 хүүхэд хүнд хэцүү нөхцөлд амьдарч байгааг бүгд марсан. Мэдсэн ч мдээгүй мэт царайлж явдаг энэ байдалд нь үнэхээр гомдолтой байна. Хууль ёсны амралтаа эдлэж байсан ч цэргийн хүний ёсоор дуудсан цагт бэлэн байх үргээ гүйцэтгэж хүний амь аварч яваад хүүмэн үргэцсэн ч түүний үр хүүхдийг батлан хамгаалах юм Монгол улсын төр мартах учиргүй гэж би ойлгодог. Одоо ямар ч эд зүйл эцгийг орлохгүй. Гэхдээ төр улс нь эцгийн ёсоор өнчин ядуусыг тэтгэж асрах нь төрийн үүрэг гэж би ойлгож энэ захиаг бичиж байгаа шүү. Ээж хүний бас л үнэхээр олон жил 3 жил дотроо өстө бодож явсан бодол ирж ийн л да. Тэгээд энэ хүүхэд нь энэ байна шүү дээ. Чөлөөтэй байсан. Чөлөөний биелэл. 15 оны 11 сарын 30-ны өдөр ингээд Нина Охто Бат 2 15 оны 12 дугаар сарын 1-ний өдрөөс 16 оны 1-р сарын 4-ний өдөр хүртэл ээлжийн амралтаар Улаанбаатар налах нутгаар яваа болохыг мэдэгдэе. Ээлжийн амралтаа багт нь дуудаж авчираад тэр нэг гайтай минь аим осолцсон шүү дээ. Одоо үзэгчд санаж л байгаа л да. Одоо 3 жил 15 онд. Тэгээ 10 хүний аим аваад өөрөө ингээд амиа золиослсон хүнийг л тэр салбар нь хайчтай. 3 хүүхэд нь өнчрөд үлдсэн баг. Тэгээ энэ 3 хүүхэдт нэг ядаж нэг байр аваад өгч дөө гэд аваад өгч байртаа болгочоод өнгөрхийн сон гэдэг энэ ээж нь одоо тэр хүүхдүүд имэйл хөөцөлтөд яваад байгаа юм билээ л дээ. Хотлоо хэрэг идэх юм л доол нөхцөн шүү дээ. Ийш тийшээ ингээл бичих саасан явуулаад тийшээ шилжүүлээ, ийшээ шилжүүлээ л гэдэг. 2 жил 3 жил хөөцөлж байгаа юм бил. Одоо хүртэл байхгүй. Энийг сурвалжилмаар юм байна да үгүй тийм. Нас олон хүний эрх ашиг цаана яригдж байгаа шүү дээ. За болно. Баярлалаа найруулагчаа. Хангалттай давлаад аварлаа. 18 цаг 48 минут Монгол комментсэн нэгдсэн нийлсэн санс тэтгэлээ бичсэн ирүүлсэн бүх үзэгчдэд баярлалаа. Маргааш 18 цаг тэг минут Пүрүүгаргийн Монгол комментийн энэ дээрээс үзэгч танд хүрнэ. ТВ-с Монголиад лайк дарж дагж нэг дээрээ бидэнд санс тэтгэлээ цензуургүй илгээх аль бие усны онлайн түгээгч ч юм бол тэр шүү гэдгийг тодтогъё. Урайгаа хэлээд дуусъя. За. Монгол комментэд нэгтгэе. Ханилт комментийн дэлгэцэнд өрцөн мэд кагуцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин их болон хожуу альчууд эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнээс бүх хүүхдэд хэрэгэлнэ. Кагуцэл